Аялал жуулчлал бол Монголын эдийн засгийн нэг том потенциал гэдэг нь бол гарцаагүй бүгд хүлэн зөвшөөрч байгаа. Яаж тэр потенциалаа бодит байдал болгох вэ? Тэр боломжоо бодит байдал болгох вэ гэдэг л асуудал байна л да. Зүгээр хүс нь мөрөөднө гэдэг бол нэг хэрэгжүүлэхийн тулд бас тодорхой үйл ажиллагаа хэрэгтэй шүү дээ. Дээд төвшөндөө нэг мэдээгдэл тунхаглалын шин чанартай, доод төвшөндөө бол одоо нэг эдгээр зуун чинь дунд зууны үеийн гар урлалын хэмжээнд л байна л да. Эхнээс нь хавуулаад одоо эцсийн цаг хүртэл өөрөөрлөх юм бол гадны хүн Монгол улсын хэлээр даваад ороод ирж шээ. Одоо тэр машинаар байд юм уу, явган байд юм уу, онгоцоор байд юм уу, орж ирлээ буцаад хэлээр даваад гартал нь иж бүрэн пакет байх хэвээр. Тэгэхээр тэр хэмжээний индустриа болох хэвээр байхгүй. Тэр хэмжээнд бид нар бодлогыг бол томьёолж гаргаж ирж хэрэгжүүлж чадахгүй байна. Тэдний тавьдаг шаардлага, тэдний үздэг хардаг сонирхдаг юмч шал онд шүү дээ. Нас 300 км тэгэн доогон гэж нэг эвдэрсэн замаар явуулж явуулчихад нэг чулуу харуулчихад энд одоо товарш Чингис хэн байсан юм гэж хэлэх юм бол нөгөө төл чинь богод өгчихөй л бид. Экспертийн төвшөнд асуудал танддаг юмнууд бол над байхгүй. Ямагт сайдрах нар өөрсдөө л мэднэ гэж бодоод байна шүү дээ. Шинжээч нар биш байхгүй, тэд нар ч мэрэгжлийн хүмүүс биш. Тэгэхээр чинь яаж энэ юм өргөжлөх юм? Яг тэр ажлаа мэддэг хүмүүсийн дуу хоолойгсон шүү дээ. Тэд нартээ бол эрхчлөөг нь олгож л энэ салбарыг л босгож ирэх чиглэлээр бол ажиллах хэрэгтэй юм л да. Нэг том дутагдал бол юу юм бэ гэхээр бол их хурлын гишүүн болчиход ч юм уу сайд болчиход тэгээ саарл ордонд очиж суучихад өөрөө одоо бизнесээс илүү мундаг бизнес юм. Илүү их ашиг олно гэж бодоод байгаа. Гүү байхгүй. Тинчээ ч бизнес их гэж очиагүй шүү дээ. Бизнес чинь бол тэр өөр хүмүүс өөр өөрийнхөө хүрээнд дотор л хийж явах хэрэгтэй. Тэр хүмүүсийн үүрэг нь шал ондоо. Тэгтэр нэг суудлаа олохгүй. Шал ондоо юмд очиж гоо тэгээ шал ондоо юм хийгээд яваад байгаа. Тэр олон жил болж байгаа дөө. Яриад байвал их юм би. Өнөөдөр маань чухам юу хийж чадах юм? Өнөөдөр болцоо маань юу байгаа юм? А би нэгэнт хийж чадахгүй байгаа бол хүнд саад болохгүй тулд яах ёстой юм бэ энэ гэдгээ бас нэг ялгаж салах хэрэгтэй л. Тэгэхээр энэ төр бол бас нэг ямиг бүхэлд нь харах чадвар, мэдлэг боловсрол энэ төр гэж зөндөл юмнууд байна л да. Энэ аль жуулчлалын салбарыг хөгжүүлэх бол шат шатанд л өөрийнхөө оруулж болох хөв нэмрийг л ажмажмаар оруулаад тэгээд тэр нь хуримтлагдаад нийлбэр дүнгээрээ цоошин одоо дүр төрхийг л бий болгох. Аялал жуулчлал, зочлохын үйлчлэгэ гэдэг юмныг одоо нийгмээр ойлгох, тэрний үнцнийг мэдрэх, тэнд одоо тархитлагын бид нар өөрчлөлт оруулах хэрэгтэй болж байна, тийм ээ. Industry гэж англиар хэлээд байдаг. Аялал жуулчлалын салбар маань бол сайн дурын уран сайханчтай одоо гар урлалын юм байж болохгүй байхгүй. Industry байх хэрэгтэй. Бүхэлдээ үйлдвэрлэл байх хэрэгтэй.